Өнөөдөр би та бүхэнд цогтой гихүүний түүхийг суулцъя. Цогтой анх оюутан болоод хичээл ном бидаалтандаа дарагдаж байхдаа ноутбук авахар шийдэв. Гэхдээ тэрэнд шинэ ноутбук авах ангалттай хэмжээний мөнгө байсангүй. Тэгээд хямд ноутбук зарна гэсэн цаар үзэж байгаад нэг хүнтэй уулзахаар тохирв. Тохирсны давуу 70 давхрын гэр оролтын герт нь ирсэн ба тэнд үетингийн залуу байж байх нь тэр. Гэхдээ тэр залууг хараад байх нь нэг л зожиг хүн шиг хүн хачин хувцастай их л эвгүй санагдаж байсан ч маш хямд олдож байгаа тул гээд гэрс ноутбукаа аваад явсан байгаа. Харанхуй болохоос өмнө гэртээ ирч нөгөө ноутбукаа асаатал дэлгэцэн дээр нь тэр залуугийн шалтан гараад алсан сайн үгсэн бичгтэй зураг байна. Цогтойч үүнийг хараад жихүдсэн хүрэн гэлс нүр зургийн сольж орхив. Тэгэд үргэлжлүүлэн ноутбук охож байтал баахан зураг байх ба тэр зургнууд нь тэр залуугийн дандаа шалтан гажиг гажиг зургнууд байх нь тэр. Цогтойч үүнийг тесэлгүй бүгдийг нь устгаж орхив. Тэгэд унтж байгаад хальт хөрвөөд шүн сэртэл ноутбук дэлгэцчихсэн нөгөө залуугийн сайн үг их зураг нь байж байх тэр. Цогтой айд сандраад гэрлээ асаатал ноутбук хаалттай ширээн дээр нь байв. Гэхдээ л айсаар байсан тул гэрлээ асаалттай хөрвөөсөөр өглөө хүрсэн байна. Тэгэд цогтой хичээлдээ явж өдөр нь найзуудтайгаа PC тоглож яваад гэртээ ирээд бие даалтаа хийхээр нөгөө ноутбукийн асаатал ашгүй нөгөө зураг байсан. Цогтойч санаа амар бидаалтаа хийж дуусан унтаад өг. Өглөөч болж хичээлдээ очисон бэлдсэн бэрсэн таацаа танилцуулан өдөр нь дэмэл сэлгүүцэж байгаад үнэл орой гертэ ирв. Маргааш нь амралтын өдөр мөн түрээсийн байранд ганцаар амьдардаг болохоорч тэр үү найзуудаа уруудтан гарч ганц хоёр пиао шимхэр болов. Тэгээд цогтой нилээ хаалмцуу өврээр гертэ ирсэн ба яг ороод иртэл нөгөө ноутбук нь асаалттай. Дэлгэцэн дээрх зураг нь өөрчлөгдсөн байх шиг харагдав. Халамцууд тул очиод хартал нөгөө залуугийн бас нэг шалтан зураг үхэл гэсэн бичээстэй байх нь тэр. Үүнийг харсан цогтойгийн хамаг архин гарсан аятай хар хурдаараа гүгээд найзындаа очиод хонсон байв. Маргааш нөгөө найзтайгаа хамт ирэн өнөөх ноутбукийг ламбартанд тавьчихв. Тэгээд ламбартанд тавьсныхаа дараа цогтой буцаа хэвийн амьдралтад орсон байна. Үүнээс хойш цогтойд юуч тохиолдоагүй ба харин хагасчлийн дараа найзуудаараа шоутгар болж гар утсаа ламбардийгээд өнөөх гэрээ ойролцоох ламбард руу ноутбук тавьсан газар руу орсон байна. Хажуу дэлгүүрээс энэ ажиллаж байгаа юм болов уу гэж асуухад хажуу дэлгүүр ихч хүмүүс энэ ламбардны залуу нэг хураагдсан ноутбукийг байн байн өөрөө асчхаад байна гэд яваад ирсэн нэг л өдрийг ирэхэ болчихсон. Их ч нь бас хамт удаан ажилласан тул сураг гарахад галц урчихсан эмлэгтэй байгаа гэж байлаа. Хөөрхий залуу тэндээ байн хувцаа тайлаад шалтан орлоод их л хүнд байгаа юм шиг байлээ гэв. Үүнийг сонсон цогтойгийн доктор пал хэвдэл явчихв. Тэр үед ямар азар тэр ноутбукийг ламбардсан юм гэж бодсон ч тэр ламбардны ахыг л их өрөвдсөн байгаа. Үүнээс хойш цогтойд юу ч тохиолдоогүй ч өөрөө тэр ноутбукийг зүудэлж хондог болсон гэв.